Гар утасны дата хэрхэн зарцуулагддаг вэ? Дугаарын хамтран ажиллагч харилцаа холбооны зохицуулах хороо. Таны худалдаж авсан дата хэрхэн зарцуулагддаг вэ гэдгийг монголчуудын өдөр тутамдаа түгээмэл ашигладаг аппликейшнүүдээр жишээ авч тайлбарлая. Тухайлбал, Facebook болон Instagram-ыг тус бүрийг нь 5 минут ашиглалаа гэж бодоход 83.3 мегабайт, харин веб хуудсаар тус хугацаанд аялахад 125 мегабайт, YouTube-д 5 минут зарцууллаа гэхэд нэгтаршлаас хамаарч дунджаар 1.4 гигабайт зарцуулагддаг бөгөөд та 2 гигабайт датаг хагас өдрийн дотор ч зарцуулах боломжтой. Үүнээс гадна аппликейшнүүдийн арын үйл ажиллагаа, тухайлбал шинэчлэл, update хийх, notification ирэх зэрэг ч дата зарцуулагдаж байдаг. Энэ нь та өндөр чанартай видео үзэхгүй, зөвхөн Facebook Messenger ашиглаж байхад дата зарцуулалтыг ихэсгэж буй нэг шалтгаан юм аа. Энэ мэтчилэн хэр их дата ямар тохиолдолд яаж үрэгддэг гэдгийг мэдээд авчихвал датагаа үр ашиггүй үрэхээс сэргийлэх боломжтой.